Дэлхийд даяар 3 эмэгтэй тутмын нэг нь амьдралынхаа туршид ямар нэг байдлаар хүчирхийллийн хохирогч болдог бөгөөд гендерт зориулсан хүчирхийллийн хохирогч, даван туулагч болж буй нийт 1 тэрбум гаруй эмэгтэйчүүд байдаг хэмээн үздэг. Үүнээс улбаална дайны дэлхийд 1 тэрбумаараа тэмцээ олон улсын хөдөлгөөн гисэн бөгөөд 1 тэрбум охид эмэгтэйчүүдийн эрхийн төлөө тэмцэж буй дэлхийн томоохон хөдөлгөөний нэг юм. Энэхүү үйл ажиллагаа нь дан ганц охид эмэгтэйчүүдээс гадна тэднийг хайрладаг, дэмждэг хүмүүсийг хүчирхийллийг таслан зогсоохын төлөө эсэргүүцлээ урлагаар дамжуулан илэрхийлэх шаардлагыг уриалгаараа онцлогтой юм. Уг хөдөлгөөнийг Монгол улсад 2013 оноос эхлэн жил бүр тасралтгүйгээр өдөө 8 дахь жилдээ зохион байгуулж байна. Урлагаар дамжуулан олон нийтийн мэдлэг ойлголтод нөлөөлөх, гендерт зориулсан хүчирхийллээс урьдчилан сэргийлэх нь тус хөдөлгөөний гол онцлог зорилго бөгөөд энэ жил зохион байгуулагдж буй ажлуудыг танилцуулъя. Бидний дуу хоолой эмэгтэйчүүдийн болон 1 тэрбумаараа тэмцээ олон улсын хөдөлгөөн нь урлагаар дамжуулан олон нийтэд хүрч ажилтдаг онцлогтой тул эмэгтэйчүүдэд ээлтэй орон зайг бүрдүүлэх, зөв хандлагыг түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор залуу уран бүтээлчтэй хамтран бидний дуу хоолой болон Улаанбаатар хотын 4 цэгт байршууллаа. Энэхүү булан мөн эмэгтэйчүүдэд зориулсан орон зай үүсгэх, тэднийг дэмжих, урам зориг өгөх зорилготойгоор хийгдэж байна. Бэлгийн цөөнх, тусгай хэрэгцээд, мэрэгжлийн онцлог, угсаатны цөөнх зэрэг эмэгтэйчүүдийн олон тал төлөөллийг хамруулсан уг зургийг ханад буулгаснараа хэдий ялгаатайч бид өөрсдийнхөө хүчтэй хэмээх үзэл санааг олон нийтэд өгөхийг зорьсон билээ. Үүнээс гадна энэхүү зураг нь хүн бүр өөр хоорондоо харилцан адилгүй байдаг нь биднийг нэгтгэдэг, нэгэн бүхэл болгодог ижил тал хэмээх утга агуулга бүхий эмэгтэйчүүдэд урам зориг өгөх давхар зорилготой билээ. Уг буланг зөвхөн эмэгтэйчүүдэд зориулсан гэхээс илүүтэйгээр гендерийн тэгшэрхийг дэмждэг энэхүү нийгмийн нэг хэсэг болсон бүхэл хүмүүст зориулан бүтээж байна. Бидний дуу хоолой бүтээлч дэвтэр охид эмэгтэйчүүд өөрийгөө хайрлах, сэтгцийн эрүүл мэндэд анхаарах боломжийг бүрдүүлэх зорилготойгоор эмэгтэйчүүдэд зориулсан бүтээлч дэвтрийг боловсруулан гаргалаа. Бид өөрийгөө хэрхэн хайрладаг вэ? Дуртай зүйлээ хийж, өөрийн дотоод дуу хоолойгоо сонсож, хүсэл мөрөөдлөө тунгаах цаг хэрхэн гаргаж байна вэ? Завсаргүй эргэх завгүй нийгэмд өөртөө цаг гаргах амаргүй байдаг гэж ихэнх хүмүүс хариулдаг. Магадгүй зарим нэг маань хэрхэн өөртөө цаг зарцуулна, өөрийгөө хайрлахаа төдийлөн сайн мэдэхгүй байх нь ч бий. Өөрийн сэтгэл хөдлөл, мэдрэмжээ байгаагаар нь хүлээн авч, таньж, эрүүлэр илэрхийлэхэд суралцаж, бие болон сэтгцийн эрүүл мэндэд анхаарах нь өөрийгөө хайрлаж буй хариуцлагатай үйлдэл бөгөөд та болон таны үнэт зүйл болох гэр бүлийн гишүүд үр чимээг нь хамт хүнддэг амьдралын салшгүй хэсэг юм. Тиймээс энэхүү дэвтрийг бид таны өөрийгөө хайрлах, алтан цагийг илүү үр бүтээлтэй болгоход дэмжлэг үзүүлэх зорилготой нь бүтээлээ. Уг бүтээлч дэвтрээ дамжуулна, сэтгэл хөдлөл, мэдрэмжээ анзаарч сонсох, сэтгцийн эрүүл мэндийн талаарх ойлголтыг нэмэгдүүлэх сургалтыг охид эмэгтэйчүүдэд зохион байгуулж ирсэн бөгөөд цаашид бид үндэсний хэмжээнд 3000 гаруй эмэгтэйчүүдэд уг сургалтыг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Даван туулагчдын дуу хоолой, гендерт зориулсан хүчирхийлэл, гэр бүлийн болон бэлгийн хүчирхийллийн даван туулагчдын цагтал, шүлэг болон уран бүтээлүүдээс хүлээн авч, өөрийн амьдрал, бие сэтгэлээрээ туулсан зовлон шаналл, айдас түгшүүрийг зоригтойгоор гарган бичсэн охид эмэгтэйчүүдийн дуу хоолойг бид цувралаар хүргэлээ. Нийтлэгдэж буй цагтл нь албан ёсны зөвшөөрөлтөө бөгөөд ямар ч засвар хийхгүйгээр зөвхөн ихээр нь нийтэлж байгаагаараа онцлогтой юм. Гендерийн хэвшмэл хандлагаа өөрчлөе цуврал постэр. Хүний эрх хэрхэн зөрчигдөж эхэлдэг вэ? Цахим орчинд хөөсээр ялгарлан гадуургасан утга агуулга бүхий зураг, нийтлэл, бичлэгээс эхэлдэг байх талтай. Гэвч олон нийт үүнийг хошигнол, цэцэрхэл, онц мэргэн үгс, зөвлөгөө, үлгэр дуурайлал мэтээр хүлээн авдаг нь гендерийн хэвшмэл хандлагыг өөгшүүлж, уламаар ялгарлан гадуурх үзлийг хадгалан үлдсээр байна. Тиймээс бид эдгээр постуудыг эсрэгцүүлэн гендерийн тэгш байдлыг хангасан эцгийн эрх ёсыг халсан агуулга бүхий байдлаар ойлгуулах, нөлөөлөх зорилготойгоор олон нийтэд цуврал постэр болгон хүргэж байна.